алчуур гаргах гэж сүнхээ онгойлгосон хайртай охиндоо гэд захиа гараад ирдэг. Тэгээд дахиад л уйлаад унана. Аав харин нөгөө талдаа гуталдаас салбитга гаргаад охиныхоо өгсөн захиаг уншлаа. Хайртай аавда хэлж чадахгүй юм шиг санагдаад захиа бичлээ. Би яагаад хэлж чаддгүй юм болоо? Ямар тааж таныг их дуурайсан юм шиг байгааз таны сэтгэлийг бүрэн мэдэхгүйж бураа гэж дуудах чинь өөрийгөө хараач гэсэн үг болохыг будаан дээр хачир тавьж өгөх чинь хайртай гэсэн үг болохыг мэддэг байсан хэрнээ би яагаад мэдгүй царайлдаг байсан юм болоо? Тэрэнд хамгийн их сэтгэл өвдөж санаа минь зовж байна. Аава, хорим хийхээсээ өмнө таныг харж байгаад хэлхийг хүссэн зүйлс их байсан боловч эцэст нь ингээд загтлаар хэлж байна. Уучлал гуйх юм олонтой муу охин болохоор таны нэрийг дуутахад л хуйлчих гээд байх юм. Аава, таньда хайртай шүү. Баярлалаа. Ээжтэй хоёрынхон санааг зовоолгүй сануутаа сайхан амьдрнаа. Хэдийгээр хагас зойрын ганц өрөө байранд байсан ч дэндүү их хайрлуулж өсчээ. Дахин төрсөн ч таны охин болж төрнө. Аава уучлаарай. Хайртай шүү гэдэг цагталд уйлан хайлан баярлалаа. Сайн өссөнд чинь гэдэг хариу өгдөг. Харин бураагийн цагталд бураа 27 жилийн өмнө яг өдийд юм байна. Ээж нь чинь ёолох дуу сонсогдож яснаа. Цэнгис нь чиний уйлах дуу аавынхын чихэнд одоо хүртэл хатаатай байна. Тэр алгын чинээхийн амтан хидийдээ ийм том болоод хадамд гарчихдаг байна. Бураа, чи төрсөн цагаас авахгүйлаад нэг ч хором алгасалгүй. Аавынхаа нандин эрдэнэ байсан гэдгээ битгий мартаарай. Аав нь охиндоо хайртай шүү. Охин минь болж төрсөн баярлаа гэсэн байлаа. Өнөөдрийн анги чинь бас бүүн уйлаа малаа юм шүү.